Монголын төмөр замын бүтээн байгуулалтын нэг чухал ажил бол ухаан хуудгаас гашуун сугаат бомбд хүртэлх шин төмөр зам ажил юм а. Энэ ажилд 33400 тонн зам төмөр, 26700 метр куб бетонн гүүр, 670000 метр куб балласт орж байна. Ухаан хуудгаас гашуун сугаат чиглэлд бүтээн байгуулалтын ажлыг тойрог замаар холбогдох байдлаар төлөвлөлтийг хийсэн байна. Тус төмөр замын бүтээн байгуулалтыг хийхдээ 69 дөрвөлжин хоолой гаргаж хөндлөн чиглэлдэх гарцыг шидэж 17 гүүр, малын гарц, мал амьтан гарах налуу гарам, 49 дугуй хоолой 5 зүрлэг хийгдэж төлөвлөлтийг цогцоор нь шидэж өгчээ. Мөн хийгдэж байгаа бүтээн байгуулалтын хүрээнд барилга угсралтын ажлыг 13 компани 13 хэсэгт зэрэг хийхээр төлөвлөсөн байна. Түүнчлэн хөрсний судалгаа хийхээр 1200 цоон гаргаж 600 гаруй хүн таацын машин механизм ашиглаж байгаамаа. Тэгвэл далангийн ажлыг тэгшилгээ, шороон дүүргэлт, хараалт зэргээр давтамжтай дамжлагаар гүйцэтгэж, эцэст нь даланд нэгтршүүлэлт хийнэ. Энэхүү хийсэн дал нь 95% нэгттэй байх ёстоймаа. Дэд бүтцийн ажлыг хийхдээ эхний ээлжинд балласт дэвсэж зам төмрийг тавина. Үүний дараагаар зам төмрийн угсралтын ажлыг эхлэнэ. Харин дараагийн дамжлага нь дивсэн зам төмрийг хооронд нь гагнах төхөөрөмжийг оруулна. Энэ нь хуучин төмөр зам шиг тасархаа доголдох байдлыг арилгаж байгаа шин технологи юм а. Зам тавьсны дараагаар өнг балластыг дивсэж чигжилтийн ажлыг хийнэ. Эцэст нь шин төмөр замын хэмжээ стандартын тохируулгыг хийснээр бүтээн байгуулалтын ажил бүрэн дуусах юм а. Ухаан хуудаг гашуун сухаат чиглэлийн шин төмөр зам нь жилд 30 сая тонн уул уурхайн бүтээгдэхүүн экспортлох тооцоо гарсан. Энэ нь өмнөх жилүүдээс 10 дахин илүү үр ашигтай гэж үзэж байгаамаа.